Аргалын удамд хонин сүрэгман алгадан хүмүүс өдрөн өсөж байна халзан цагаан хургонууд нөхөө хашаа дуран тодон хүн байна Жилийн дөрвөн улиралтай манай оронд Эдэрээсийн жавар хацар харж өвлийн хүйтэн засны зузаан малчтад илүүтэй мэдрэгдэж байна. Манай орны нийт нутгийн 70% засан бүрхүүл тогтсноос 2017 оны 1-р сарын байдлаар 17 аймгийн 127 сумд нийслэлийн 2 дүүрэгт өвлжилт хүндэрсэн байдалтай байна. Ялангуяа баруун, төв, зүүн аймагуудын зарим газраар тал газрын 25-аас 35 см, уулархах газар гууж алгандан 40-оос 90 см-ийн зузаан цас нэгтэрж хатуурсан цастайгаас бод бог малын хошуу, туруу, шилб халцарсан. Аргал янгир зэрэг ховор ан амьтад эдэш хоолын улмаас буух засанд дарагдах явдал зэрэг хүндрэл гарсаар байгаамаа. Улсын хэмжээнд 61.5 сая мал өвлжиж байгаагаас аймаг сум дундын тусгай хэрэгцээний болон хөлийн зурус отрын бүс нутгаар 16148 малчин өрхөд 6.6 сая толгой мал өвлжнө. Өвлжилт хүндэрч байгаа аймагуудад засгийн газрын тогтоолоор улсын өвсний нөөцөөс өвс тараах ажил эхлээд байна. Өвөрхангай аймгийн хувьд энэ жил хүйтний ирж бусад жилийнхтэй харьцуулахад харьцангуй дулаан байгаач 10 сар гарсаар нэлээд хэдэн удаа их хэмжээний цас орж засан бүрхүүл тогтсон 2016 оны 100 газрын гарц муу байсан. Өвөрхангай аймаг нь улстай хамгийн олон мал тоолуулсан үүнтэй холбоотой бэлчээрийн дац 2.5 дахин нэмэгдсэн зэрэг асуудлуудын улмаас зарим сумдад тэр дундаан, хайрхан дулаан, нарийн тэл, уянга, бат үлзий, хужирт сумдад өвлжилт хүндэрч байгаамаа. Өвлжилт хүндэрсэн сумдад аймгийн онцгой комиссийн бие бүрэлдэхүүн очиж өвс тэжээл хүргэх ажлыг зохион байгууллаа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол аймгийн хэмжээнд 6 сум нэлээд хүндэрч байна. За хамгийн их одоо застай нь бол нарийн тэл, хайрхан дулаан, уянга, бат үлзий, хужирт сумдууд байна. Тэгэхээр эдгээр сумдуудад ямар ч гэсэн газар дээр нь очиж ажиллаж, за газар дээр нь бас зарим арга хэмжээнүүдийг авахар бид нар төлөвлөө явж байна. За өнөөдрийн байдлаар бол эдгээр сумдад зориулж бид нар нэг 6000 боодлын өвсийг үн төлбөргүй олгох ийм шийдвэрийг аймгийн онцгой комисс гаргаж байгаа. За мөн 2400 шуудаа хэвгийг 50% хөнгөлөлтөй буюу 5400 төгрөгөөр малчд борлуулах. За малчдын зүгээс хүсэлт ирэх юм бол бас тодорхой хэмжээний өвс тэжээлийг зээлээр олгох. За мөн одоо аймгийн улсын нөөцийн салбарууд бол 1200 орчим тонн өвс тэжээл байна. За энэ өвс тэжээлээс тодорхой хэмжээгээр хөнгөлөлтөй үнээр болох юм бол өвсийг 5000 төгрөгөөр худалдаж авах. Ийм хүсэлт ирүүлсэн сумдын малчдад бол бид нар худалдан борлуулах ийм шийдвэрүүдийг гаргаа явьж байгаа. За зөвхөн бид нар бол одоо өвлжилт хүндэрч байгаа үед мал аж ахуйн салбар гэхээс лүүтэй бас мөн иргэдийн одоо эрүүл мэндийн асуудал чухал байна. Тэгэхээр бид нар шаардлагатай одоо сумдын төрийн төсөлж унаа тэрний хүрэлцээ хангамж, за шаардлагатай сэлбэг тоног төхөөрөмжүүдийг олгох, бензин шатхууны одоо дэмжлэг үзүүлэх ийм чиглэлээр бол тодорхой үүрэг даалгаврууд өгч байгаа. За нөгөө талаар бол бид нар бас одоо малчдын орно, за багийн одоо иргэдтэй уулзсан, за сумдын онцгой комиссийнхныг хуралдуулж, мөн бусад одоо тулгамдж байгаа асуудлуудаар бол тодорхой одоо арга хэмжээнүүдийг авч үүрэг даалгавар өгөө ажиллаж байна. За эхний ээлжинд бид нар бол ийм арга хэмжээ аваад аймгийн онцгой комисс хуралдана. За түүний дараа мөн одоо сумдуудаас ирж байгаа хүсэлт, за иргэдийн зүгээс одоо өвс
худалдаж авах, зээлээр авах ийм одоо саналууд ирсэн тохиолдолд дахин хуралдаж одоо бас улсын онцгой комиссд хүсэлт тавина. За мөн аймгийн онцгой комиссийн болон нөөцт байгаа үүсгэж жилийг бол бид нар үн төлбөргөө олох уу, за хөнгөлөлтөө үнээр олох уу, зээлээр олох уу гэдэг асуудлуудаа шийдэх юм аа. Тус ажлын хэсэгт аймгийн засаг дарга бөгөөд аймгийн онцгой комиссийн дарга Гамболд, аймгийн онцгой байдлын газрын дарга, аймгийн онцгой комиссийн дэд дарга Бэхбаяр, аймгийн хүнс хөдөө аж ахуйн газрын дарга Цэдэн Балжир нар аргалуулсан ажлын хэсэг өвлжилт хүндэрч байгаа зарим сумдад очиж сумдын удирдлагуудын санал бодлыг сонсож малчтад өөс тэжээл хүргэж өглөө. Монгол Улсын засгийн газар улсын онцгой комиссийн одоо шийдвэрийн дагуу за орон нутгт онцгой улсын нөөцийн салбаруудаас за манай аймгийн хэмжээнд бол 120 тонн өвс за 60 тонн тэжээл 50% хямдруулж ингэж олгож байгаа. Тэгээд энийг одоо аймгийн онцгой комиссийн хуралдаанаараа шийдвэрлээд энэ өндөрсөн 6 сумдаа ингээд хуурилсан байж байгаа. За мөн одоо бас өвс тэжээл шаардлагатай гэсэн нэг 10 гаруй сумдуудад бас өвс худалдан авах зөвшөөрлийг бас олгосон байж байгаа. Сумдуудаар ингээд яваад үзэхэд зөвхөн аюулгүй фондоо өвс байна уу гэхээр байдгүй. За ийм нэг тодорхой хэмжээний мөнгө яасан бэлтгэсэн байгаа гэдэг байдлаар л ингээл хандж байна л да. Тэгэхээр бол ер нь бол хадлан тэжээлийг бэлдэх тал дээр сумын зүгээс, аймгийн зүгээс, улсын зүгээс бас бодлоготойгоор хандахгүй бол бас ер нь хадлан тэжээл бэлдэх талбайгүй болсон байна. Манай аймгийн хэмжээнд нөгөө мал бэлчээрийн таас хэтэрсэн. За хадлан хадах газар бас хомс байдаг учраас хадлан хадахад бол яг өндөрлөлтэй байна л да. Тэгтэл одоо бас боломж болцоогоор хадлан тэжээлийг бэлдэх шаардлагатай гэж ингэж үзэж байна. Өөрхангай аймгийн хувьд энэ жил аймгийн төв болох 10 гэр хотод цаг агаарын байдал тогтун дулаахан байсан ч 12 сар гарсаар хэд хэдэн удаа цаас орсон нь хүйтний эрчийг чангаруулж байгаа. Харин төвөөс алслагдмал хайрхан дулаан, нарийн тэл, уянга, Бат улсын хужирт сумдад өвлжилт хүндэрч хүйтний эрч чангарч малчид өөс тэжээлхөө болж мал хорогдож эхлээд байна. Ийм цаг хүндэрсэн үед малчидтаа өөс тэжээл хүргэж багч гисэн тусдын болох нь зүйтэй гэдгийг албаны хүмүүс ч хэлж байгаа маа. За аймгийн хэмжээнд хамгийн одоо хүндэрч байгаа уянга сум, уянга сумын таас жаргаланд байгаа. Тэнд дундаа нарийн тэл сум хайрхан дулааны хойд хэсгээр за 30 усын баруун хойд Баталцын хожир сумдууд, бүрд сумын зүүн талын хэсгийн сумдууд нэлээд одоо хүндэрч байгаа байдал үүссэнтэй холбоотойгоор аймгийн онцгой комиссоос газар дайрны ажлын хэсэг томилж шаардлагатай арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэхээр төлөвлөж улсын болон аймгийн аюулгүй нөөцөөс тэжээлийг үн төлбөргөөлн зээлээр асуудлуудыг шийдсэн. За 200 гаруй тонн өвс 100 гаруй тонн хэвгийг бид нар энэ 6 сумдад хүндэрсэн 6 сумдаа олгуулах тээврийн зарлуудыг аймгаас тодорхой зардал гаргасан. Энийг олгоод газар дээр нь олгож байна. Дээр нь хамгийн дараагийн асуудал бол малын мал нууцтай холбоотой хүд оргодлоос нэмэгдэж байгаатай холбоотойгоор малын тэжээл тэнхрүүлэх, дархлаа бий болгох, эм бий болдмолуудыг сум болон аймгийнхаа нөөц бүрдүүлээс хүрх ажлуудыг зохион байгуулж эхлээд байна. За нөгөө нэг хүндрэлтэй зүйл бол бас малчтын төвшөнд мөнгө цаасны боломж угаасаа тэжээл худалдаа авах боломж муутай байна. Тийм учраас зээлээр орох хэлбэрээр бараа таваараар мах одоо арц сүүгээд өөр арай болох боломжтой бүх зүйлүүдийн аж ахуй нэгжтэй хийгээ гэрээ хэлцээ хийх зурмаар малчтад солилцоо хэлбэрээр тэжээлийг нийлүүлэх ажлуудыг хийж байна. Хар сум дээр бол 200 гаруй тонн тэжээл 600 тоншхуу одоо ногоон тэжээл овёос байгаа. За энэ одоо өдөр бид нар гэрээ хэлцээ хийгээд захиалгын дагуу хавар ноолуураар мөнгө төрийн төлбөрлөхөөр ийм одоо арга хэмжээ авж байна. Өөрхангай аймгийн үйлчлэл хүндрээд байгаа сумдын нэг бол хайрхан дулаан сум юм. Хайрхан дулаан сумын хувь 6 багийн 1094 өрхийн 3465 хүн амтай бөгөөд түүнээс нийт хүн амын 87.4% буюу 956 нь малтай, малчин өрх байна. Энэ жилийн хувьд хайрхан дулаан сум 308,082 толгой мал тоолуулжээ. Малын бэлчээрийн дац хэтэрсэн мөн Баян хонгор аймгийн малчид отоор иж өвлжиж байгаа гэд энэ үйл өвлжилт хүндрэх олон шалтгаан байсаар байна.
700 орчим малчин өрхүүд өвөлжөхөөр юм тооцоо судалгаа гарсан. 308 орчим мянган мал өвөлжөхөөр тооцоо гарсан байгаа. Тэгээ өнөөдөр бас бид сумын онцгой комиссийн төвшөнд ярьж ирээд бас суманда тодорхой арга хэмжээг аваад Булган аймгаас таталт хийлээ. Төсвөөсөө бас нөөц болцоогоор энэ өвлийн бэлтгэл ажлыг хангах өвс тэжээл татан авах тал дээр бас мөнгө төгрөг тавьж аймаг руу бас тодорхой асуудлуудыг хандаж онцгой байдал аймгийн онцгой комиссд хандаж асуудлуудыг шийдэж явж байна. Өнөөдөр суманд аймгийн онцгой комиссийн дарга, аймгийн саг дарга, онцгой комиссийн гишүүд ажиллаж санд сумаас мянган бодол өвс үнгүүгээр 400 бодол хэвийг бас 50% хөнгөлөлтөй ингээ ирж байна. Үүнийг өнөөдөр бас аймгийн онцгой комиссийн дарга өгж байгаа чиглэлээр бол ер нь нийт малчтад бас хавтгаар болж олгох биш. Гол одоо засцууд ихтэй байгаа, мал хөндөрч байгаа. Энэ газрууд руугаа зорилт төрхүүд рүү одоо чиглүүлж өгөх нь зүйтэй, энэ үр дүнтэй гэсэн чиглэлийг өгж байгаа. Энэ чүүднээс одоо бид сумын онцгой комиссороо хуралдаж энэ өвс тэжээлийг ингээд аль болох үр дүнтэй хуваарлах ажлыг зохион байгуулнаа гэж бодож байна. Өвөлжил хүндэрч байгаа энэ үед малчид малдан өвс тэжээл авч өгөх гэсэн боловч малчдын гар дээр бэлэн мөнгө ховор өвс тэжээл худалдан авах боломж бага байна. Иймээс хямдралтай үнээр тусламжаар зээлээр өвс тэжээл олгох боломж нөхцөлийг хайж байна хэмээн сумын удирдлагууд ярьж байсан юм а. За хайрхандлан сумын хувьд бол нийт нутаг дэвсгэр ямар ч нэг 90 орчим хувийн засан бүрхүүлтэй бүх багийн хэмжээнд шүү дээ. За манай багийн хувьд бол ямар ч байсан нэг 90-с дээш хувь нь бархан засан бүрхүүлтэй байна. 10 сарын ихээр бол хэмжээгээр орсон. 10 сард орсон засвал бол нутаг дэвсгэрийн хайрхандлан сумын хэмжээнд бол ялангуяа манай багт их хэмжээгээр орсон. Бусд багаас илүү. За тэгээд 10 сарын сүүл хэсгээр бол хэсэг дулаараад тэгээд ойр ойрхон баг хэмжээгээр их хэмжээгээр орсон цас. За энэний улмаас бол мэдээж дулаархаар доогоор зас маань суугаад мөсцсөн байдалтай болно. Үүнээс үүдээд мал бол мэдээж засаа малтаж идэхэд маш хүндрэлтэй болсон. За ер нь бол тэгээд цаашдаа малчтын ярианаас сонсоход ч ер нь олон жилийн дундчаас үзэхэд ч өвөлжилтийн байдал бол нэлээ хүндэрч цаашдаа хаваржих газар бол ер нь байхгүй болох тийшээ хандж ийшүү гэсэн яриаг бол туршлагатай малчд бол олноор ярьж байна. За ерөнхийдөө бол манайх 113 өрхтэй. Тэгвэл хамгийн олон малтай 63055 толгой мал манай нутаг дэвсгэрт өвлөж байгаа. За эндээс бол малчин өрхийн 101 малчин өрхийн 62 бишээ 54692 толгой мал байна. За тэгэхээр бол ямар ч байсан 101 өрх бол энэ тусламжаас бол ямар нэгэн байдлаар авах юм байна. Тэгвэл бол дотор нь мэдээж хамгийн хүндрэлтэй байгаа хэсэг цэгүүдтэй аль болох хуваарлаж зүв зүйтэй арга замаар нь хуваарлахыг бодно. За манай багийн хувьд бол нийт 227 өрхтэй 29 мянган толгой мал тоолсон жилийцээр. За төв суурьндаа болохоор одоогийн байдлаар бол 275 орчим өрх үлжиж байна. За яг манай багийн үндсэн өрх бол 128 өрх үлжиж байгаа. Хөдөө талдаа бол манай баг нэг ер нь жилийн эцсээр бол нийтдээ 153 өрхий одоо малтаа өрх гэж тоологдсон байгаа. Үүнээс нэг 61 өрх нь бол малчин өрх байгаа. 61 өрхийн 187 хүн байна гэсэн ийм тооцоогоо хөдөөдөө бол 61 өрхөөс яг утаатай одоо давхар өрхөө гасаад бол хөдөө талдаа 53 өрх бол одоо үлжиж байна. За манай 53 хөдөөд үлжиж байгаа өрх бол одоо альч багийн нутагт бас үлжиж байгаа. Дамаа одоо зас ихтэй 1-р огийн нутаг, 2-р огийн нутгаад бол ихэнх айлууд нь үлжиж байгаа. За доошоо цаг хүндэрсэн 5-р огийн нутаг, 4-р огийн нутагт ч гэсэн бас мөн манай багаас өвлжиж байгаа. Нийт одоо хөдөө өвлжиж байгаа 61 өрхийн маань одоо 12 өрх нь бас амьдралын баталгаа зөвшнгөөс яхан доогуур амьдралтай, цөөн тооны малтай, амбал олвол ийм айлууд байж байгаа. Энэ удаад хайрхандлан сумын засгийн газрын тогтоолоор аймгийн онцгой комисс 1500 бодол өвсийг үнэгүй болгосон бол 400 шуудаа хэвхийг 50% хөнгөлөлттэй үнээр хүргэсэн юм. Цаашид малчдын санхүүгийн хүндрэлтэй байдлыг харж үзэн аймгийн удирдлагууд өвс тэжээл нийлүүлдэг газрууд аж ахуйн нэгжүүдтэй гэрээ хэлэлцээр хийн зээлээр өвс тэжээл болох асуудлыг шат тараалтаа зохион байгуулахаар болсон юм. Харин өвс тэжээлд зээл арга хүсэлтэй малчид хүсэлтэн багийн болон аймгийн засаг даргаар дамжуулан уламжлах хэрэгтэй гэдгийг аймгийн удирдлагууд малчид болон сумын удирдлагуудад сануулan хэлсэн юм а. За хамгийн хүндэрч байгаа шалтгаан бол манайх бэлчээрийн даацсан хувьд бол манайх 2.2 сая мал бэлчээх даацтай ийм аймаг. Тэгэхээр одоо 5 сая 208 мянга гэдэг чинь 2.5 дахин шахуу үндсэндээ бэлчээрийн даад хэцэрсэн. Тэгэхээр бол одоо үнэхээр цагаан зуудтай байсан ч гэсэн
засгүй байсан ч гэсэн ер нь бол үйлчлэлт хүндрэх, хаврдаа бол бүр их хүндрэх юм магадлал байна. Тийм учраас сая бид нар ажлын хэсгийнхэн 6 сумдаа ажиллаад бид нар бас аймгийн онцгой комисс суралдаад тодорхой шийдвэрүүд гаргасан. За эхний ээлжинд бол бид нар хайрхан талаа суманд 1000 боодлоо үсгэн төлбөргүй олгоноо. За 400 шуудаа хэвэг 50% хөнгөлөлтөй олгоноо. Тэжээл ирж байгаа. За энийг бас одоо хуваарлалтаа та хэд зөв хийж айлуудтай оновчтой олох шаардлагатай байна. Одоо бидний бидний өгж байгаа хэвэгчин бол үндсэндээ бол будааны хальс шүү дээ. Энэ ялцсан будаа ч бол гурилын үйлдвэрийн одоо шаардлага хангахгүй бага зэрэг тийм давжаарсан будааг бид нар үндсэндээ тэрэмдүүлээд өгж байгаа учраас үндсэндээ баг гурил шиг шахуун гэхээр шанартай зөвлөх тийм. Танад нэг 10 тоног авчирсан байгаа. За тэрийг бол малчд зээлээр өгч болно. Хэрв шаардлагатай бол дахиад бид нар татаж өгч болно. Харнаас. Мөн дахиад зээлээр өгч болно. Үндсэндээ хавар одоо ноолор молор үеэр иргэдээс авах нь ш тийм ээ. Аймгийн онцгой комиссийн нарийнтай сумд очиж сумын удирдлагуудаа уулзаж үйлчлэлтийн байдалтай танилцлаа. Нарийнтай сумын хувьд 4 багийн 803 малтай өрхтэй 602 малчин өрхтэй. 2016 оны малтай болохоор 234,901 толгой мал тоолуулсан. Үүнээс 37 өрх отроор үйлчж байгаа бол гаднаас 5 малчин өрх оторлож нарийнтай суманд үйлчж байгаачээ. Энэ жилийн 100 газрын гарц муу байснаас намартон өөртөжөл хуран авч хараахан чадаагүй. Өвлийн сар эхэлснээс хойш цаасыг хорж хүтэрсний улмаас мал идэх юмгүй болж сүлдэн муудаж хорогдож эхэлж байгааг тус сумын удирдлагууд аймгийн удирдлагуудад онцолж байлаа. Энэ удаа засгийн газрын тогтоолоор аймгийн онцгой комисс нарийнтай суманд 1500 бодлоо ус үнэгүй 600 шуудаа тижэл 50% хөнгөлөлтөй үнээр хүргэж өгöd байна. Төрөөс үзүүлж буй тусламж дэмжлэг сумын удирдлагууд их талархаж байгаахан илэрхийлж малчин өрхүүдтэй 1-2-оор нь бус хүн бүл муутай өөртөжөл авах боломжгүй малчин өрхүүдтэй үгүй хэмээн шийдлээ. Энэ цагаан олсон зөв бодлого бөгөөд нэг айлч гисэн өөртөжөлтэй болсноор өвлийн бэрх цагийг малын гарцгууд авах байх хэмээн аймгийн удирдлагууд хэлж байсан юм а. Манай нарийнтай сум бол аймгийнхаа төвөөс 135 км доршдог. 4 багтай. 4 багийн нэг 3566 хүн амтай байгаа. За нийт өрх бол 1024 өрх байдаг. За үүний бол 618 болохоор хөдөөгийн малчин өрх байгаамаа. За 2016 оны жилийн цэцгийн мал тооллогоор манай сум бол 234,400 тооллогоо мал тоолуулсан. За өмнөх оныхоос бол оноос бол 14,000-аар 14,000 гарчмаар бол мал бол өссөн байгаа. За тэгээд манай суманд энэ өвөл бол 230 орчим мянган мал үйлжиж байна. 5,000 гарчим нь бол өөр сумын нутагт бол үйлжиж байгаа. За 2016 оны үед манай сумын зуншлага бол жоохон таарах болсон. За тэгээд бэлчээрийн дааз хитэрсэн. За өвлийн сар гарснаас хойш 11 удаа цас ороод байна. Их бага янз бүрийн хэмжээтэй. Үүнтэй холбоотойгоор бол манай сумын үйлжилт ерөнхийдөө бол хүндэрч байна. Харин өвлжилт хүнд байгаа дараагийн сум бол уянга сум тэр дундаан уянга сумын жаргаланд таац багууд юм а. Эдгээр багууд нь хүн ам болоод малын тоо ихтэй. 100 газрын гарц тааруу байсантай холбоотой мал үлдэж хэвтэртэй мосгож өгөх асуудлууд гараад байгаа гэдгийг малчид хэлж байлаа. Жаргаланд багийн хувьд 2200 гаруй хүн амтай сумын хэмжээний том баг бөгөөд жаргаланд таац багуудад нийт 500 гаруй малчин өрх амьдардаг байна. Эдгээр өрхүүдийн дээлийнх нь төвөөсөн алслагт малтуул өвсдөжэлэн аймгийн төвөөс авахд хүндрэлтэй байдаг. Харин энэ удаад аймгийн онцгой комиссоос өвсдөжэл хүрхэн ирж байгаад бид малчтынхаа өмнөөс сэтгэл хангалуун байна хэмээн сумын удирдлагууд талархан ярьж байсан юм а. Манай сумчин 10,000 гаруй хамтай 8 багтай засвараа. Тэгээ энэ жилийн үед бол одоо манай сумд бол үйлчлэг жоохон өндөрлөлтсөн байгаа. Тэр төсмө одоо манай энэ жаргалтын 1-р багт таац 2-р багт одоо намраас одоо зас их ороод шуурлаггүй хөлж хатуураад тэгээд зуншлаг нэг тааруу байсан. Өвс нөгөө муу байсан учраас үйлчлэг хөнтөрж байгаа. Тэгээ энэ одоо багт бол 503 өрхийн 131 мянган мал одоо энэ таац жаргалтын баг дээр байгаа. Энэ юу нэг хөндрээд бог нь бол одоо хоттой үлдсэн байгаа. Бод нь бол одоо өөрийнхөө сумд үс багтай газараа, үстэй газараа, зас багтай газараа
хоторлож явж байгаа. Өөр сумдуудын бас сумдууд руу бас хотор нөтлийгээд ингэ явж байгаа. Одоо хүндрэлтэй юм бол одоо манай сумд тэр одоо хамгийн гол нь мотороор явсан бол арай гайгүй газар очсон байгаа. Одоо хотондоо байгаа бог малнууд маань нэлээд хүндэрсэн төрөчийг нь хорогдол нь одоо ингэ эхэлсэн байж байна. Энэ жил газрын гарц бол үнэхээр тааруу. Сүүл 2-3 жил ер нь газрын гарц маань тааруу гарсан. Энэ жил бол одоо манай суманд тамааны таа жаргалд багтаа бол ерөөсөө зуншлах тааруу. Тийм учраас одоо нөгөө жохол засархад бол одоо үйлчлэнгээ хүндрээд одоо сүүлийн одоо 2-3 засууд орж хөрж хатуурсны болоос одоо мал ингээ бичээрх боломжгүй болж байгаа. Одоогийн байдлаар бол манай тэр саяхан судалгаа багийн дараагаас авсан л та. Тэгэхэд бол одоо энэ таа жаргалын багтаар бол 100 гаруй одоо борлон бог ишигнүүд бол одоо төл малууд хорогдсон байх. Одоо ч ер нь цаашаа ер нь хордох төлөвтэй ер нь л хүндрсэн тийм л жинтэн хардаг. Тэгээд энэ жил бол ер нь хатуу үйл болно тэгэл хаа сайгүй л одоо өгчүүл ярьж байна. Зуншлаг таар бас учраас хадлан тэжээл бол энэ жил ерөөсөө бэлтгэж амжаагүй. За манай Жаргалт баг уян сумын 1-р баг хүн амаараа 1300-аад хүнтэй. Тэгээд тэн дээр нөгөө төр оршин суудаг хүмүүс нэмэгдэг байхгүй. За малын тоогоороо бол сумандаа 1-р баримт ордог. 76007 мал энэ тоологдсон. За 336 малчин өрхтэй. Баг сумын дэдтэй баг шүү дээ. За төв дээр 12 жилийн сургуультай цэцэрлэг эмнэлэг гээд төвлөрсөн төсвүүд газрууд бий. 2 банктай ингээд сумын дэдтэй бага. За манай баг өнгөрсөн 100 бороо хороо элбэг байсан боловч газрын гарт таарав. Газар нэг хараагүй юусэн. Тийм учраас мал өвлжилтийн байдал хүндэрч эхэлж байна. Боломж болцоогоор хадлангаа бол намар авсан. Доот нэг бортер дээдл нь 5-10 бортер гэж өвс авсан. Тэгээ тэр өвсөө одоо өгөөд дуслаа. Тэгээд ингээд цаг хүндэрсэн үед энэ онцгой байдлын газар аймгийн засаг дарга ингээд шуурхаар хэмжээ аваад бидэнд тус өвсдөжээлийн юм тусламж өгч байгаа. Багийн иргэдийн өмнөөс баярлж байгаа хэлье. Тэгээ дахин бас ирээ дахиад энэ тусламж өгөөсэй гэж бас хүсэж байна. Уян сумын жаргаланд таац багийн малчид бод малан ууланд гаргаж модны үндсээр холлуулж харин бог малаа хотондоо байлгаж өдөр бэлчээрлүүлж байгаач өвс мөө байгаагаас мал хотондоо иртэж зарим нь хотноосоо гарахгүй хөвтөөд үлдэж байна хэмээн малчид зовлонгоо ярьж байсан юм. Цаашдаа малын хорогд гарахгүй байх тал дээр л анхаарал хандуулж байгаа. Хідэн төвөргөндөө малдаа тэжээл өвс худалдан авч өгч байгаач нэг настай жижиг малууд хорогдож эхлээд байгаад малчид сэтгэл гонцгор байгаагаан ч биднийг очих үеэр ярьж байлаа. Манай сум бол ерөөхдөө зас ихтэй хүнд байна. Ерөөсөө газар гараагүй. Мал бол жижигээс хүч эхэлж байна. Тэгээд та нарын тэр өвс тэжээлийн тусламжийн талаар л баярлж байна. Болж байна. Бид нэр бол яг дор үр дээр жоохон 2 бортер 1 бортер юм авцгаасаа газар нь гараагүй байхгүй ерөөсөө. Тэгээд өвсөс ирсэн аав ихний юм гараагүй. Тийм юм. Одоо ерөөсөө манайханд тусламж хэрэгтэй байна. Ерөөсөө л газар гараагүй. Манайхаа ерөөхдөө 200 грамм талгаа малтай. Тийм юм байна. Өвлжилтийн бэлтгэлийг өөрхөх амжаагаар багт бэлтцгаасаа нэг. Уян сумын жаргалд байгаа. Тэгээд энэ цуд бол ер нь өндөрж байна. Цаг гатуу байна. Хөтөн байна. 100 дан газар гараагүй. Тэгээд засах орсноос болж л хөтөн жиндүү байна. Шөндөө охиот хонж байна. Өдөртөө бол өнөөдөр нэг араа хастаа байна. Ер нь хөтөн байна. Манайх 300-аад малтаа. Манайхаас араа хондоо одоохтой хөөг байна. Нуруунд бол хөхөр малаа бол нуруунд байна. Хотод бол богоос шамаа байхгүй байна. Улс аймгийн тусламж хэрэгтэй байна биднэрт. Өвс тэжээлийн юм бол нэгсэг л дараа гэх гандаг залгуулаад өгчөд байвал их сайн байна. Тэр нь хоорхон болж байна. Тэр нь манай жавл энэ багагаа өгөөд барцгааж байна. Бэлчээрлээ мал бэлчээрлээд идэх явахгүй болцорсон. Тангалистарын багагаа өгөөл ингээд хорогдох төрүүч нь хорогдож эхэлж байна. Айл сахалтай юм мал ингээд хорогдож эхэлж байна. Жижигээсээ. Өвлжилт хөндөл баг. Би зас ихтэй. Өвлжилт хөндөл би тэгээ хангаагаад гарч ирээд энд өвлжиж байгаа. Саяхан өвлж ирсэн. Манайхан дор нэг жоохон бэлцээ. Тэрийг одоо дуусч байна. Тэгээд одоо өвс үн авах гэхээр үн ихтэй. Аваагүй байгаа шүү дээ тэн чанаас. Одоо л хүнд
өөртөө газраа тарааж өгнө гэж яриад хэлсэн шүү дээ. Тэгэл тэрийг өрцөгтөр орж асуучаад арай болоогүй гэж хэлжсэн. Тиймэрхүү л. Тэр болцоо жаахан тиймэрхүү байгаа. Одоо өвс тижэл авах мөнгө төрний болцоо бол ер нь таараа байгаа шүү дээ. Өдөөний манаас одоо Бага мал болох нэг настай мал хорогдож эхэлсэн малчтын хувьд хүн тусч байгаа нь нүдэн дэлхэн харагдаж байлаа. Энэ үед багцгсан нэмэр болох үүднээс өвс тижэл авчирч байгаад сэтгэл хангалуун байгаагаа малчид талархан ярьж байлаа. Тэнхлүүн явхад тэмээгээр тусланаас твдэж явхад твэнгээ туслана гэдэг Монгол ардын сайхан үг байдаг. Аймгийн мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв болон онцгой байдлын газар хамтран малчидтаа чин сэтгэлийн хандив цуглуулснаа ил өтөр гартуулах өгсөн юм а. За тэгэхээр аймгийн мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн за 1-28 дугаар бүлгийн багш за уран цэцмийг бас санаачлаад мөн одоо манай онцгой байдлын газрын за аврах гал унтраах 12 дугаар ангийн салааны захирагч тэслэгч Балжин юм гэдэг ингээд бас гэр бүлийн асуудалтай тэгээд бас эдгээр хоорондоо ярилцсан юм шиг байна. Тэгээд сайн үйлсийн аян малчтад туслах аяныг зохион байгуулъя. Хоёр байгууллагын хэмжээнд одоо бас аян өрнүүлээд бага хэмжээний сэтгэлийн дэм малчтаа хүргье гэдэг үднээс одоо бас нэг өдрийн 20 хоногийн өмнөөс ийм аян зохион байгуулад өчигдөр бас тэр аяныхаа хэмжээнд бас нэг өдөрлөг арга хэмжээ зохион байгуулад энэ аяны зүйлүүдийг богинуулж малчд хүргэж байна. Тэгэхээр энэ бол бас бахархууштай зүйл тийм ээ. Бид нэр гол нь одоо хүн авардаг, тусалдаг, дэмждэг юм байгуулга. Зүгээр бид нар бас өөрснөө энэ мал өхөн иргэдтэй бичгэн ч гэсэн одоо нөгөө твдэж явахад тэрнэр тусал гэдэг шиг жигхэн зөвлөдүүдийг бас цуглуулж өгж байгаадаа их баяртай байгаа. Тэгээд энийг бас аймгийнхаа нийт одоо байгууллага аж ахуйн нэгж хүмүүст одоо энэ малчтаа бас тусалдлах аяныг бас өрнүүлж байна гэж. За тэгэхээр хүмүүст үзэгчтэй Өвөрхангай аймгийн зарим сумдад өвлжилт хүндрээд байгаатай холбогдуулан аймгийн засаг дарга болон онцгой комисс хуралдаж одоо өвлжилт хүндрээд байгаа сумдууд болоод зарим багуудад одоо өвс тижэл хүрэх ажил энэ өдөр эхлээд ингээд инхүү дуусч байна. За тэгээд өвлжилт хүндрээд байгаа сумдын хувьд бол одоо улсад 3 сум гэж ярьж байгаа хідээч одоо нэмж нарийн тэл уянгийн одоо уянг суманда уянгийн жаргалант болон таац багууд нэлээд өвлжилт хүндрээд одоо эхнээсээ нэг настай малууд хорогдож эхэлж байна гэсэн юм харамсалтай мэдээ ирээд байгаа юм. Бид нэр газар дээр нь малчидтай болон сумын ард иргэдтэй нь уулзахад ерөнхийдөө өвлжилт хүндэрж байгаа. За тэгээд цасны зузаан ер нь хунгар газраа 30-аас 35 см. За зарим газраа болтон зөвл 12-аас 10 см ийм цасны хунгар тогтсон байдалтай байгаа болохоор одоо өвлжилт нэлээд хүндэрж байна. За тэгээд малууд маань одоо хүүтэнд даарч хөрсний улмаас осгож өгөх, өлсөж өгөх ийм аюул нүүрлээд байгаа учраас одоо цаашдаа бас өвс тижэл хэрэглэн бэлтгэх өвс тижэл газар дээр нь хөргүүлж ирэх ийм ажлуудыг хийхийг бас сумын удирдлагуудад хүсэж байлаа. Ингээд дараагийн нэвтрүүлгээр дахин уулзлаа баяртай үзэгчтэй. Таван хошуу малаан тойглон түүнийхэн ашиг шимээ хүртэн суудаг малчид маань жилийн дөрвөн улиралдаа хизээнээсээ зогсон амьдарсаар ирсэн. Гэхдээ хилж ирдэггүй байгалийн гамшиг манай малчдыг олон жил хашраасан гэхэд болно. Энэ жилийн өвлийг ойрын 100 жил болоогүй өвл болно гэж ярьж байсан ч харьцангуй дулаан байна. Гэхдээ өвлийн өнгө зуны газрын гарсан шалтгаалдаг нь байгалийн нэгэн зохицол юм. Энэ жилийн 100 аймгийн зарим сумдад газрын гарц муу байсан нь өвлжилт хүндрэх гол шалтгаан болж байна. Эйнүүд малчид хэрэгтэй зүйл бол яа харахгүй өвс тижэл юм а. Цаг үр орчны шинжилгээний газрын ирүүлсэн мэдээгээр 2017 оны 1-2 дугаар сард цас ихтэй газруудаар олон жилийн дунджаас ахиу хур дундс орж хүйтэн байх төлөвтэй байна гэсэн прогнозыг гаргаад байна. Тиймээс өвлжилт хүндэрсэн малчидтаа туслах сайхан сэтгэлийн аян өрнүүлэх цаг болсон гэдгийг энд онцлох хэрэгтэй. Хавсрах шуургатай хаврын цэг хаяанд ирж малчин өрхөд хүндхэн байдалтай өвлжиж байна. Малт нь хорогдоод ирэхээр малчид уурын ирэхгүй сэтгэл санаагаар унаж хүм мал хоёр зэрэг туйлддаг. Түүнээс өмнө өвс тижэл зээлэр хүрэх ажлыг зохион байгуулна гэж аймгийн онцгой комиссийнхан хэлж байлаа. Халуун сэтгэлийн элч хүйтний цагт тэр тусман зодны цагт халуун дулаан хичээн хайрлаж байсан юм. Чин сэтгэлийн хандив багтахгүй гэдгийг ч малчид хэлж байлаа. Өвс тижэл хүрэх ажил үргэлжилсээр байх болно. Хаврын нарик. Дууч
сүдрэн хүмүсж байна халзан цагаахан хургонууд нөхөө хашаа дуран тодон хүн байна малчин түмний